За, сайн байна уу, өвөө? Хагалгаа амжилттай боллоо. Танай хүү идэвхээр болсон. Яасан гинэ миний хүү? Хагалгаа задарсан гэв үү? Гүй гүү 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 эн чинь зугтаад гүйцэн гинэ хөөе. Гүй гүү гүү өвөө. Танай хүү чинь идэвхээр болсон. Өө хөөрхий 5 10 цаас нэхэд байх шиг байна энэ жаал хүү. Аа, тав дахь өдөр хүртэл хагалгаа нь хойшилчихсон юм байна шүү дээ. Чи сайн сонс, дүлий байна шүү чи. Чи өөрөө л дүлий юм байгаа биз, би бол дүлий биш шүү. Ээ, та хоёр чинь дүлий юм шүү. Юу гинүү? Дүлий гэсэн үү энэ саяхан? Гүй тэр хэлээ биз, мөнгө өгөхгүй болохоор бид хоёрыг доромжлоод байна хөөе. Битгий өдөө дугаараа хөөмн. За, та хоёртой ойлголцохгүй юм байна. Өөр сонсголтой хүн байна уу энд? Сонгино хайрхны эмнэлэг рүү аваа явсан юм уу? Үгүй, чи түрүүн наадахыгаа хэлэхгүй миний хүү. Үгүй, тэр чинь одоо хагалгаанд орчоод юун сонгий идээ сууж идэх юм бэ хөөе. Өө, та хоёр чинь бүр ярилдаггүй юм байна штэ. За, дараалалаараа ороорой. Дараагийн хүмүүс ороорой урд. Өө, эмч хүү явчлаа штэ, чи хурдан араас нь очиж 5 10 цаасыг нь өгчихгүй таталцсан мó арга гэж юм. Өө чи тэгээ над руу уурлаад ах яах вэ? За, би яваад нэг таван цолын шөл аваад ирье юм дээ. Хой, хой муу дүлий минь. Үгүй, чи юу таршаа цоймон сэгсрэн.